Тэгэхээр энэ дөр бас гарч ирж байна те. Аа. За тэгэхээр яг Нерон гэж энэ бол манай энэ 6 дугаар зууны одоо Монгол улс шүү дээ тийм ээ. 550 онд байгуулагдсан гэж үздэж байгаа. Ийм ус. За яг түрүүн хэлсэн яг энэ үед бол Хятад бол хэдийнэ Нестор ихтгэл байсан гэдэг бол бид мэдж байгаа. Тэнийг бол Хятадын төв судлаачид, энэ дэлхийн төв судлаачид тийм ээ. Монголын төв судлаач гэсэн хэдийнэ одоо зөвшөөрсөн. Энийг бүр 17 дугаар зууны үед одоо баталсан одоо юу шүү дээ тийм ээ. Төвхөн баримтууд. За энэ утгаараа багдгүй яг нэрэн улсын үед бол христлэгийг зөвхөн монголчууд мэдчихсэн гэвэл бас хэлж болно л доо. Гэтэ яг бүр итгэлийг авсан байсан гэдэгт төр бол би бас баталгаа хэлж чадахгүй. Харин зөвхөн 8 дугаар зууны үеэс яалтчихгүй тийм ээ. А Монголын Монгол овог аймагуд нүүдэлчд одоо христлэгийг хүлээж авсан гэдэг бол үнэн. За түрүүн хэлсэн энэ залуу гэлдэг шиг хэрэг 8 за онгоод түрүнж бийлжсэн бас бусад овог аймагуд ер нь Монголын төв газар энэ одоо бидний оршин байгаа энэ өнөөгийн Монгол улс. За бүр нэрийг ярих юм бол энэ Төв Азийн нөргүүд нь устдагт эрт цагаас ерөөсө Түрэг аймаг Монгол Угсааны бас Тунгус Угсааны тийм ээ зөрчит Угсааны гэсэн үг шүү дээ тийм ээ ийм гурван төрлийн нүүдэлчин аймагуд л одоо олон зуун дээр өрсөлдөж байсан тийм ээ хорондоо холилдож одоо ургийн холбоо тогтоож байсан. За энэ амг аймагуд бас соёлын тийм ээ одоо итгэл үнэмшлээ бас хуваалцж байсан гэдэг бас бид нар зөвшөөрөх ёстой. За тэгээд Чингисийн үе гэж хүмүүс их ярьж байна. Яг Чингисийн үед бол би зүгээр хэлэх юм бол Монголын Нестор ихтгэл бол Чингисийн буюу тэгээ Монголын их хаад юм. Намбур нарийн яг бол их Монгол ус үед бол хамгийн өргөл үедээ буюу цэцгэлтэйгээ эд хөгжлийн үедээ явж исэн юмаа л гэж одоо хэлэх байна. Тэгэхээр валидын ороод ирцэн байсан л гэсэн үг. Яг эд цэцгэлтийн хаан тэгээ эд алтан хөгжлийнхоо үедээ явж исэн үе гэж л одоо үзэж байна. Тэгэхээр сая үзэгчс хэлж ээн л да яг Чингисийн хамгийн ойрын туслахууд Христэд итгэж байсан. Жишээлбэл татаа тунга гэл нэр дүрдэж байна. Яг түүхийн баримтанд энэ талаар юу гэж дурдсан байх юм болоо. За тэгэхээр мэдээж бид нар түүхийн баримтанд түшгэлж ярина шүү дээ. Тэрнээс өөрөө зөхойж ярихгүй тийм ээ. Тэгэхээр яг хаа татаа тунга хүн гэдэг бол 8 өмгийн хүн байсан гэдэг мэднэ. 8-ыг эзлэх үед одоо Чингис тооцлогдсон хүн шүү дээ. За тэр үед бол хэзээ нэг хамга аваад цухтаж явж байгаад баригдсан хүн бид нар мэднэ. Энэ үед хэдийнэ 8 чууд уйгур өвчгийг хүлээгээд авцсан байсан. Ер нь зөвхөн сонирхолтой айлхад бол уйгур өвчгийг бол согдоос тийм ээ. Согд өвчгийг бол сир буюу а энэ бичгийг хүргэж гүсэн хүмүүсийг бол нестер ихтгэлтнүүд гэж үзэж байгаа шүү дээ. За тэгээд яг татаа тунгаг яг христчин хүн байсан гэдэг дээр бол би яг 100% баталгаа өгч чадахгүй ч гэсэн маш олон бас энэ үеийн одоо улс төрийн тийм ээ томоохон зүтгэлтнүүдийг бол би бас христчин байсан гэдэг бол хэлнэ. Ялангуяа Чингисийн одоо өргөмөлд тийм үү татаар овгоос гаралтай шихи утаг гэж одоо өнөө цагийнхаар бол одоо Монголын дээд шүүхийн тийм ээ хүн тэр үеийн хөл төрийн зарахч дээд зарахч энэ хүн бол яхарахгүй христ итгэж байсан. За энэ үеийн тухайн үеийн одоо түүхэн бичлэгт ялангуяа Чингисийн одоо монголчуудын одоо байлдан дагуулагч дэлхийн байлдан дагуулагчийн түүх гэдэг бичсэн Жюин гэж хүн байна шүү дээ. Энэ хүн бол шихи хутгийг бол христэд итгэлтэй Нестор хүн байсаа л гэж бичсэн байна. За өөр олон хүн би Чингай гэдэг хүн би энэ бол бас төрийн бичээч хүн шихи хутгийн туслах хүн байсан. Энэ хүн бас христ итгэж байсан гэдгийг бол тэр үеийн одоо түүх шаструуд бол тэмдэглэсэн байгаа. За ер нь бол энэ хүмүүсийн түүхэн хүмүүсийг ярихаас өмнө би ямгийн гол нь тэр үед амьдарч байсан түүхэн гэрчлэг хэлэх хэрэгтэй. Ерөн түрүүн түүний хэлсэн Жюэн гэж хүн байгаа. Энэ бол байлдан дагуулагчийн түүх гэдэг бичсэн. Энэ бол Перс гаралтай мусульман хүн шүү дээ уг нь бол. Энэ бол хөлгүүгийн буюу Ил хаадын улсад одоо үйлчж байсан ийм одоо эрдэлтэн хүн байна. За бидний сайн мэдээг судрын чуулган гэдэг бичсэн Рашид Адин гэж юм байна. Энэ бол лалын шашинтай хүн. Гэхдээ бас монголчуудын түүхийг тийм ээ маш дэлгэрэнгүй бичсэн. Одоо 13 14 дугаар зууны их Монголын улсын түүхийг одоо нуус Монголын талаас нуус төвчөөс гадна тийм ээ Персил дээр чигцэн Рашид Адин Жюини одоо энэ бичээс дээр суурилж үздэг шүү дээ. За цаашлах юм бол монгол зуучлалч ийсэн тийм ээ одоо Ромын одоо тэр үеийн одоо Европ католик сүмүүдээс илгээгдсэн. Яг нь тухайн үед бол улс төрийн зорилгоор туршуул маягаар илгээгдсэн ч гэсэн одоо нэр бүхий хүмүүсийн Плано Карпини, Марко Поло гэдэг бид мэднэ энэ бол Итали хүн байна. За Рубрук гэх мэт энэ хүмүүс бол Монголд айлчиж
түүхийн тийм томоохон үйл явдлын гэрч болсон. За жишээлбэл Рубрук бол жишээлбэл яг Монгол ирэх үедээ тийм ээ одоо мөн хаантай уулзж учирч байсан байгаа. Карпини одоо анх ихэд одоо Гуйг хааны хаан болж ёслж байгаа энэ ёслолд одоо өөрийн биеэр байлдсан байгаа шүү дээ. За түрүүн нэр дурдсан тэр Рубрук гэдэг хүн бол жишээлбэл 1254 оны нэг 5 сар орчимд болсон нэг Монголын гайхамшигтай нэг түүхэн гэрч болсон юм тийм ээ. Энд бол мөн хааны одоо зарилгаар тэр үеийн одоо хар орон дотор байсан төвлөрч байсан шашнууд хамтдаа цуглаж одоо тийм ээ. Одоо мэтгэлцсэн. Энэ мэтгэлцээнд одоо христтгэлийг одоо төлөөлж одоо энэ Рубрук гэдэг хүн оролцож ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр одоо тэр үеийн 13 дугаар зуунд европчууд бол энэ түүхийг ярихд бол хүлээж авахгүй шүү дээ. Яагаад ч юм байж болохгүй гэж. Тэгэхдээ Монголд бол бүх шашин тийм түгээмэл нэг нэгээ хүндэлсэн тийм ээмэл байсан. Тэгэхээр яг христтгэл түр хэлээ л дээ Чингис эзэнт хааны үед хүч оргилдөө хурж исэн гэж. Түүнээс гадна бусад одоо тийм ээ шашинтай хувьд бол ямар ч хавчлаг дарамтгүй эргчлөөтэй байцгаас. За ер нь түүхэн түрүүн би хэлсэн Жуэн Рашид аддин гэдэг гих мэтлийн энэ Рубрук Вильгельм Карпини гих мэтийн юм хүмүүсийн одоо Дабрын таашлах нь Марко Поло эдрийн хийснээр бол тийм ээ. Тэдний гэрчиж баталж байгаагаар бол ямар ч гэсэн бидний сайн мэдэх Чингисийн баг хүү тулуун одоо Авайл их нэр хэмээн их хатан соргогдсон бих гэж одоо юм гайхамшигтай хатан байсан. За энэ хүн бол үнэхээр Монголын түүхэнд ялангуяа Мөн хааны тулуун удмынхан тийм ээ. Чингис хааны ширээг авчирсан томоохон үүрэгтэй юм хатан хүн. Түүний одоо дөрөн хүү байна тийм ээ. Хоблай хаан байна. Хүлгүү байна тийм ээ. За түрүүн хэлсэн Мөн хаан Ариг Бүх гэх мэт. Энэ дөрөн одоо Монголын одоо хүчрэх хаадуудыг төрүүлсэн их хүн. Энэ бол тухайн цаг үед маш хүндлэгдсэн юм. Одоо Христ итгэж юмхтэй байсан. За түрүүн хэллээ бас тулын одоо баг хатан. А хожим одоо түүний хүү хүлгүүд одоо очсон. Яг нь цус гарал биш учраас болдог байсан тэр үеийн хуулиар. Одоо хатан тохуу затан гэж байна. Энэ хүн бол бас хүлгүүгийн тэр Ил хаадын улсад бол бас маш их нэр алдартай юм христ итгэж юмхтэй. Түүний үед одоо энэ хүлгүү хааны үед бол перс нутагт, сэр нутагт, сэрийн тэр нутагт одоогийн Иран Арак тийм ээ энэ нутагт байсан одоо христ итгэжтэй хүмүүс бол үнэхээр бас наран гарлаа гэж хэлдэг ш тийм ээ. Эд одоо цэцгэлж мандчихсэн одоо энэ хоёр хүний өвхөд бол одоо бүх христчэд маш их одоо харамсаж одоо маш их гашуудж исэн тухай живэн бич тэмдэглэсэн байдаг байхгүй. За гэх мэтлэн тооч өдөөл маш их олон одоо тэр үеийн одоо төрийн зүтгэлтнүүд, эгэл жирийн хүмүүс байсан юм аа гэж одоо би хэлмээр байна. За дараагийн үзэгчийн хариултыг үзье. Тэ ер нь түүхэн үеэс үзвэл Хувлаа хааны үед хэрсчэн орчсон гэж яригддаг бас нөх түүхэн баримтуудаас харахад бас байдаг. Тэг яг бодит яг үсэн мэдхгүй. Тэ ер нь түүхэн үеэс үзвэл Хувлаа хааны үед хэрсчэн орчсон гэж яригддаг бас нөх түүхэн баримтуудаас харахад бас байдаг. Тэр түрүүн та бас дурдлаа тийм ээ. Цорхогтон бэк Хувлаа хааны ээж нь хэрсчэн эмэгтэй байсан гэж бас түүхэн тэмдэглэгдсэн байдаг гэд. Сая үзэгч бол Хувлаа хааны үед христтгэл орчсон байхаа гэж ярьж ээн л да. Тэр магадгүй Хувлаа хааны үед яг христэд итгэгчд итгэгчд Монголд хэр байсан юм болоо яг түүхэн баримт энэ дэр байдгүй дэлгэрүүлвэл ер нь бол бид мэдчихэж байгаа тийм ээ мөн ханаас хойш Монголын эзэнт гүрэн дөрөн хэсэг бол задарсан нэг. За тэрэн дотроо яг оройлох нь бол Юан гүрэн буюу Хувлаан байгуулсан Юан гүрэн тийм ээ. Энэ одоо нөөгийн Монгол болон Хятадын одоо энэ нутаг ба цаашлах юм бол байгаль нутгийн энэ өргөн уудам нутгийг эзэгэнж байсан. Босод одоо цагаадын ус, хүлгүүгийн ус, алтан ордын ус дотор хамгийн нөлөө бүхий ийм хаан байсныг бид мэднэ.